Хүмүүсчдээ Монголын мэдээ телевиз онцлог сочны ярилцлага та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Манай студиэд Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчтэй холбооны өдөрдох зөвлөлийн дарга Үлцэн Баяр хүрэлцэн ирсэн байна. Сайн байна өдрийн мэдүргий танд. За танд ч гэсэн өдрийн мэдүргий. За Эрдэнэс таван толгой компаниас бол гадаад дотоодын хөрөнгөний биржид 30 хүртэлх хувиа худалдан борлуулах тухай шийдвэр гараа тогтоол батлагдсанаас хойш баггүй хугацаа өнгөрчлөө л дөө. Тэгээд энэ одоо үйл явдалтай холбогдуулаад олон янзын мэдээллүүд бас ингээд цахим ертөнцид олон нийтийн сүлжээгээр явж байгаа учраас иргэдэд бас мэдээлэл өгөх үүднээс таныг бид өнөөдөр зочноор урьж ирүүлээд байгаа юм аа. Тэгэхээр Эрдэнэс таван толгой компаниийн хувьд бол IPO гаргах нь нэгэн тодорхой болчиход байгаа. Тэгэхээр IPO гаргахын давуу тал чухамдаа юу юм бэ? Ямархуу өөрчлөлтүүд, ямар одоо сайн талууд үүний ард байгаа юм бэ? Хоёул эндээс ярилцлага эхлүүлье гэж бодчих. Юу гэхээр юу альва компани тийм үү? Өөрийнхөө одоо цааштайхаа үйл ажиллагааг сайжруулах тийм ашиг орлогоо нэмэгдүүлэхийн тулд тодорхой төслүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай болдог тийм ээ. Тэгэхээр юу гэхээр энэ төслүүдтэй хэрэгтэй санхүүжилтийг хоёр аргаар босгоно. Нэг нь юу гэхээр зээл авах. Өөрийн хэрэгслээр тийм зээл авах. А нөгөөх нь юу гэхээр өөрийнхөө хувьцааг олон нийтэд нээлттэй болгож одоо санхүүжилт босгох гэсэн ийм хоёр арга байгаа. Тэгэхээр мэдээж зээл авах гэдэг бол асар их хэмжээний мөнгөнд дүн дээр зээл авах гэвэл нөх хүүгийн дарамт ихлээр бий болдог тийм. Манайдэр манад одоо юу гэдгийг Монгол улсад бүгдөө мэдчихэж байгаа тийм. Банкны одоо зээлийн хүү хід байгаа юм лээ тийм. А нөгөөтэйгүүр юу гэхээр Эрдэнэс таван толгойн тэр цаашдын төмөр зам болон баяжуулах үйлдвэрт хэрэгцээтэй тэр хөрөнгө мөнгө манай банкудад байгаа үлгүй билүү гэдэг чи өөр асуудал ахгүй. Яг гэвэл Эрдэнэс таван толгой гэдэг чи маш том компани. Цаашдынх нь одоо төмөр зам энэ баяжуулах үйлдвэр захиалгын станцт нь хэрэгтэй хөрөнгө мөнгө бол хэдэн тэрбум доллараар яригдчихэж байгаа тийм. Төгрөгөөр биш доллараар яригдчихаж байгаа. Тэгэхээр энэ мөнгийг бид нэр хаанаас босгох юм гэхээр өнөөдөр Монголын зах зээл дээрс босгох чадахгүй, санхүүгийн зах зээл дээрс биднэрт энэ хэмжээний мөнгө байхгүй, их усүр байхгүй. Тэгэхээр юу вэхээр олон улсын зах зээл рүү бид нар гарахаас өөр аргагүй байхгүй. А гарахтаа яаж гарч ийнү гэхээр өөрийнхөө хувьцааг олон нийтэд санал болгож, өөрөөр хэлбэл олон улсын хөрөнгө оруулагч нар санал болгож гэж байгаа байхгүй. Хүмүүс яриад байгаа энэ 30% зарах гэж байна гэхэд нэгт би юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр Эрдэнэс таван толгой гэдэг компани бидний 1072 эзэмшиж байгаа тийм тэр толгой компани 30% биш юм аа. Энэ чинь юу гэхээр Эрдэнэс таван толгой гэдэг толгой компани доор нь зүүн цанхт дээр Эрдэнэс майнинг гэдэг компани байгуулад тэрнийх нь 30% гэсэн үг тийм. Охин компанийнх нь нэг л охин компанийнх нь 30% гаргаж байгаа. Хүмүүс болохоор гадны хөрөнгө оруулагчд ороод ирэхээр нөгөө Монголын баялаг эндээс орж ирж байгаа ашиг нь гадаадын иргэд рүү очих гэдэг л гэсэн нэг ийм ойлголттой л байгаа гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэхээр чинь тасар нэг багахан хэмжээний л те нөгөө одоо ашиг орлого тийш явах чинь гэсэн үг шүү дээ. Нөгөөдөөгөр юу гэхээр эн чинь компани өөрийнхөө үйл ажиллагааг өргөтгөхмөр байна шүү дээ тий. Ашиг орлого нэмэр байна шүү. Өнөөдөр хувьцаат компани хамгийн эрхэм зорилго нь юу байдв гэхээр хувьцаа эзэмшигчдийн одоо хувьцаа эзэмшигчдийн өгөөжийг нэмэгдүүлэх. Хувьцааных нь үнийг дээшлүүлэх те нөгөө нэмэгдүүлэх гэдэг. Эн чинь эрхэм зорилго нь аахгүй. Тэгэхээр энийн чинь тул өнөөдөр бид нэр 1072-та 96 мянган төгрөгийн ноглаа шиг авна л гэж байна те. Тэгэхээр цаашдаа юу вэ? 96 мянгаар тогтохгүй 960 мянган төгрөг авахын төлөө энэ компани чинь яах вэ? Тэгэхээр үйл ажиллагаа өргөтгөх шаардлагатай байна. Төмөр замаа барих хэрэгтэй байна. Баяжуулах үйлдвэр барих хэрэгтэй байна. Энийн мөнгө санхүүжилтийг бид нэр хаанаас босгох юм гэвэл өнөөдөр бид нэр олон улсын зах зээл дээрээс босгохоос өөр гарцгүй. Алив одоо компани IPO гаргахтаа хөрөнгөний зах зээл дээрээс хэдийн орчим төгрөгийн одоо үнийн дүн бүхий IPO одоо гаргах боломжтой юм байна гэдэг тэр мэдээллийг ер нь хэрхэн яаж гаргах юм бэ? Шил Эрдэнэс таван толгойг бол одоогийн байдлаар 1 сая Америк доллар гэж ярьж байгаа билүү? 1 тэрбум. А тийм 1 тэрбум Америк доллар гэж ярьж байгаа шүү. Энэ тоо ер нь яг батлагдсан тоо юм уу? Батлагдаагүй гэж ойлгож байна. Тэ юу вэхээр ер нь ингээ альва ингээ компани IPO босгоход биш тодорхой хэмжээний яг үгээр тэн дээр нь IPO босгох IPO гэд бид нэр ингээ англи үг хэрглэдэг юм л да. Өөрөөр хэлбэл юу вэхээр өөрийнхөө компани цаг олон нийтэд санал болгох гэж монголоор орчуулж олно те initial public offering. Өөрөөр хэлбэл би одоо ганцаараа 100% компани эзэмшдэг байсан бол тодорхой хэмжээ компанийхаа тодорхой хэмжээг хувьцааг одоо олон нийтэд санал болгох гэж байна те. Дорж дулмаа санал болгоод ингээ бүгдөө хамтаараа миний компанийг эзэмшиж гинэ л гэж үг байхгүй. Олуулаа эзэмшиж гинэ л гэсэн үг байхгүй. Тэгэхээр юу вэхээр энэ IPO босгох явц дээр маш олон мэрэгжлийн байгууллагууд ажилладаг. Өөрөөр хэлбэл хуулийн фирмүүд ажилладаг, тийм мэрэгжлийн аудитын байгууллагууд ажилладаг, үнэлгээний компаниуд ажилладаг, андрайтинг компаниуд болон хөрөнгө оруулалтын банкуд ажилладаг. Эдгээр чинь бүгдөө хамт ажиллаад энэ төсөл ер нь хэрэгжих боломжтой мүү үгүй мүү? Хэрэгжих юм бол үнэхээр энэ ашгийг олох боломжтой мүү үгүй мүү гэд үнэлгээг нь гаргаж ирдэг. Тэгжээж бид нар яах вэ гэхээр олон нийтэд санал болгодог. Тэгэхээр өнөөдрийн байдлаар одоо 1 тэрбум доллар гэдэг хаанаас авсан тоо юм гэдэг мэдэхгүй байна. IPO босгох өөр болох процесс чинь өөр нууц үүдэг байхгүй юу?
Энэ чинь нөө нууцлын гэрээтэй хоорондоо тий бүх мэдээлэл нууц байдаг. Тэгээ өнөөдөр энэ одоо химчээч гэсэн тий энэ үнийн дүн хаанаас гараад ирсэн нь бас тодорхойгүй л байна. Монголчууд бас нэг үе бодох юм бол официаны талаар мэдээлэлтэй мэдлэгтэй болцсон байна л да. Сүүлийн бараг 1 жилийн хугацаанд 10 гаруй кампайн IPO гаргасан. Буюу одоо өөрсдийнхөө официйг олон нийтэд цар болгосон байна л да. Эдгээр кампануудын туршлагаас авч үзэхэд одоо ашиг нь ямархуу байдалтайгаар гарч ийн энэ одоо 10 компанийн хувьд офицаа гаргаснаар ямар өөрчлөлтүүд гарсан юм бэ? Энэ одоо мэдээллийг өгөх юм бол иргэдэд одоо илүү тодорхой ойлголттой болж ирэх байна. Харин тийм те юу гэхээр яагаад IPO хийдгийн компаниуд мэдээчийг санхүүжилтэд босгох гэж те өөрийнхөө төслийг өргөжүүлэх гэж компанийнхаа цар хүрээг тэлэх гэж тийм ээ. Тэгээ өнгөрсөн одоо 18-19 оны хооронд бол нэг 10 гаруй IPO гарсан байгаа. Энд тийм нэг 10 орчим. За тэгээд ингээд хараад үзье л да. Жишээлбэл Lendman гэдэг компани 18 онд IPO хийжсэн. Өнөөдөр 19 оных нь одоо 2 жилийн дараах гэсэн үг шүү дээ. Тэгээд цэвэр ашиг нь одоо тэгээд 20 одоо юу гэж 20 мянга хувь нэмэгдсэн гэж байгаа байхгүй. Энд хэд дахин нэмэгдээд байгаа. Тэгээд цэвэр ашиг нь өөрөөр хэлвэл тэгэхээр чинь анх дүнгийн IPO хийхдээ 23 сая төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж исэн компани өнөөдөр 5 тэрбумын цэвэр ашигтай ажиллаж байна. 2 жилийн дотор. Энэ чинь энэ нөхгүй юу? Ягаад гэвэл тий чинь олон нийтээс мөнгө осгоод өөрийнхөө компани үйл ажиллагаа өргөжүүлж чадчихна. Ашиг орлого нэмэгдүүлж чадчихна. Энийг чинь л бид нэр IPO гэж хэлээд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл өнөөдөр 23.9 сая төгрөгийн цэвэр ашигтай ажилладаг байсан компани 2 жилийн дотор 4.9 бараг ойролцоогоор 5 тэрбумын цэвэр ашигтай ажилладаг болсон байна. Эн чинь тэгэхээр юу гэхээр биднэрт ирж байгаа, хувьцаа эзэмшигч ирж байгаа, ноогдл ашиг нэмэгдэнэ. Хувьцааны үн хаш үсэх хэвчээ, тийм үү? Дээрэс нь юу гэхээр улсад төлж байгаа татварын хэмжээ бас нэмэгдэж байгаа байхгүй юу? Яагаад ингэж байгаа юм гэхээр компани үйл ажиллагааны тайл нээлттэй болж байна. Санхүүгийн тайл нээлттэй болж байна. Олон хувьцаа эзэмшигчдийн хяналтанд орж байгаа болохоор тэр компани чинь үйл ажиллагаа засаглал нь сайжирж байгаа байхгүй юу? Тэгэхээр IPO хийх ийм л давуу талтай ерөөсөө тийм өнөөдөр эрдэнэс тавталгыг бид нэр яагаад IPO хийх юмтэй энэ зах зээл хөрөнгөний зах зээл бүр ингэж баярлаж хүлээж аваад байгаа юм гэхээр энэ л байхгүй ерөөсөө улс төрөөс ангид байлгая энэ компаниг ягаад тэгвэл сонгуулаас сонгуулийн хооронд л тийм одоо бүгдөө санаж байгаа тийм 12 онд яасан гэхээр зараагүй байгаа нүүрсийн наваач барьцаалаа зээл аваад тараацсан тийм хүмүүстэй 16 он сайн хувьцаа гээл бас бужигнуулсан тийм үү одоо ингээд бас сонгуулийг ингээд ухтаад бас л бужигнуулж эхэлж гэж шүү дээ тийм Тэгэхээр энэ одоо юу гэдгийг энэ сонгуулийг далимдуулж тэ энийг өөртөө одоо нөгөө юу гэдгийг олонний анхааралд өртөх гэдэг ч юм уу те ингэж худлаа pop улс төр хийж байгаа те энэ улс төрчдөөс л энэ компанийг ангид байлгамаар байгаа юм те энэ компани чинь аж ахуй нэгж ашгийн төлөх байгууллага тэгэхээр энийг зүгээр л компанаар нь л ажилуулмаар байна те олон нийтэд нээлттэй болгомоор байна олон нийт толон хувьцаа эзэмшдийн хяналтанд оруулмаар байна тэгэхээр энэ бол заашгүй IP өгөх шаардлагатай гэж харж байгаа Хөрөнгийн зах зээл дээр ер нь эрсдэл хэр өндөр байдаг юм бэ? Ингээд одоо IPO гаргаж байгаа, офцаа гаргаж байгаа компаниудын хувьд эсрэгээр одоо эргэцэнч байдаг юм уу? Ийм тохиолдлууд ер нь хэр олон байдаг юм бол? Мэдээж хэрэг одоо юу гэдгийг эрсдлүүд байгаа л да тий. Одоо өөрийнхөө компани хувьцаа гаргасан хүнд бол хувьцаа гаргаж байгаа компанид бол энэ чинь эрсдэл тал юу гэдгийг одоо компани одоо банкнаас өндөр хүүтэй зээл авч яснаас л дээр шүү дээ. Өөрийнхөө хувьцааг олон нийтэд санал болгоод урт хугацааны энэ чинь хүүгүй юм санхүүжилт босгочихж байгаа байхгүй юу? А яг үхэд ямар эрсдлүүд байж болох вэ гэхэд жишээлбэл одоо юу гэдэг нь сая одоо өнөөдөр өрнөд байгаа энэ коронавирус те. Тэгэхээр юу гэхээр одоо ингээл юу яаж штэ ингээл экспортыг хааж штэ тодорхой хэмжээнд одоо нүүрсний экспорт зогсож байна. Тэгэх юм бол энэ мэдээж хэрэг яг үхэд компанийн үйл ажиллагаанд нөлөөлнө те ашиг орлогонд нөлөөлнө. Тэгэхээр яг үхэд хувьцаа гаргацсан компаниуд бол хувьцааных нь үнийн хэлбэлзэл бол ханшинд те хэлбэлзэл бий болох нь тодорхой те. Эсвэл юу гэдгийг энэ компани одоо юу гэдгийг хэтэрхий их нөгөө улс төрчдөөс хамаарал гэдэг тийм үнгээл улс төрчд нэг ингээл попрол одоо оюутлогоо компани хувьцаан дээр бас мэддэгдэг штэ энэ тий оролдох ингээл улс төрчд хамаагүй мэддэл хийх дутамдл ядгүй гэхээр хувьцааны үн хань шуумдаг тэгэхээр нөгөөтэйгөр юу гэхээр бүгдөө ингээд ард иргэдэд гэсэн хэлмээр байгаа юм тий бүгдөө энэ компани хувьцаа эзэмшигч бид нар бүгдөө 2.5 сая иргэд бид нар энэ компани хувьцаа эзэмшигч тэгэхээр аль болохоор бид нар энэ эрдэнэс тавталгаа гэдэг бидний компани ахгүй бидний чи эддийн нэг нь штэ Тэгээ энэ компаниг бид нар аль болохоор улс төрөөс хараад баймар хараад байлгамаар байна шүү дээ. Нөгөө нөлөөлөл орволмааргүй байна те. Ашиг орлогын нэмэгдүүлмээр байна. Тэр төмөр замын бариулмаар байна. Миний одоо хувьцааны арилжааг нэглүүлээд те одоо хувьцаа үнд орвол би чинь зармын зармаар байдаг тийм эсвэл би нэмж амаар байдаг. Тэгэхээр юу гэхээр энэ одоо хамаагүй улс төрчд үг хэлэх юм бол тэр хувьцааны ханш ундаг тий Тэгэхээр юу гэхээр улс төрчд өөрснөө хүртэл хариуцлагатай болох байхгүй хийж байгаа мэдгэдэлтэй хүртэл тий Яагаад гэвэл цаана нь 2.5 сая иргэний хөрөнгө байгаа учраас Тэгэхээр хамаагүй эднэр попорчтойгаа болчихно хариуцлагатай болно гэсэн Тэгэхээр бүр ингэ IPO эрдэнэс тавталгын IPO олон нийтэд нээлттэй болох чинь
бүр тал талын л ашигтай гэж харж байгаа. Монгол улсын иргэн бүр Эрдэнэс таван толгой компаниас 1072 шиг хувьцаа эзэмшиж байна шүү дээ. Одоо яг зах зээл дээр энэ хувьцааны үн ханш байдаг юм уу? Яг ямархуу байгаа? IPO хийгдсэний дараа хэрхэн өөрчлөгдөх бол таны харж байгаа зураглал ямар байна? Тий, өнөөдөр бол яг энэ компани арилжааг нь бол нэгээгүй байгаа тий. Бидний бол яг хуу нэрлсэн үн маань 1 хувьцааны нэрлсэн үн маань 933 төгрөг гэж байгаа. А дотоодын арил бирж дээр бол арилжааг нь эхлүүлэх юм бол мэдээж яг нэрлсэн үнээсээ доош орж болохгүй хуулиараа. Тэгэхээр анхны дуудах анш маань бол 933 төгрөг байна. Тэгээд цаашаага те одоо энэ компани улам сайн ажиллаад ашиг орлого нэмэгдээд эхлэх юм бол мэдээж яг хувьцааны анш өсөх ёстой. А бүгдөө нэг л зүйлийг ойлгох юм те Эрдэнэс таван толгой бидний одоо 1000 доллар эзэмшиж байгаа нь толгой компани юм шүү. Тэгээд тэр том дээр нь байгаа толгой компани юм шүү. А олон улсад гарах гэж байгаа маань бол Эрдэнэс майнинг гэд бидний одоо энэ Эрдэнэс таван толгойн нэг л одоо охин компани одоо 30% л санал болгох гэж байгаа л гэж ойлгох хэрэгтэй. 1072 шиг хувьцаагаа яг одоо нөгөө үнэт цасны компаниуд дээр очиод бүртгүүлээгүй 1 сая гаруй иргэн байна гэсэн ийм мэдээллийг өгсөн байналаа л дээ. А ер нь одоо юу гэх юм эрэгтэй хувьд бол ингээд нөгөө 1072 шиг хувьцаа байгаа ч юм уу байхгүй ч юм уу ингээд нөгөөтг нь мэддэхгүй нэг хүн болгонд нэг ийм байна гэсэн ингээд мэдээлэл яваад диг. Тэгээ одоо IPO гаргаад эхлэхээр за тэдэнд төргөөр ингээд худалдаад авчиа гэхдээ эрэгтэй хувьд бол нөгөө хамгийн бага мөнгөөр нь ингээд очиод угаасаа ашиггүй юм чинь ингээд зарах нэг юм магадлал байгаад байна л да. Тэгэхээр та яг энэ нөхцөл байдал дээр эрэгтэй зөвлөгөө өгөөч. Ягаад бид нэр энэ хувьцаагаа хадгалж үлдээх ёстой юм? Үр хүүхдүүдэд үлдээх ёстой юм. Өнөөдрийн нөгөө талхны мөнгө чухал юм уу? Эсвэл үнцэнтэй болох гэж байгаа тэр баялагын чухал юм уу гэдэг дээр нэг юм ойлголтын зөрүү яваад ах шиг байна. Харин тийм хувьцаа гэдгийг бид нэр юу гэхээр урт хугацааны хөрөнгө оруулалт гэж харах хэрэгтэй тийм хувь одоо юу гэдэг сайхан дарс гэдэг бол нөгөө олон жил дарах тусмал улам үнд ордог гэдэг шиг хувьцаа чинь бас яг л тийм зүйл аахгүй. Тэгэхээр юу гэхээр бид нэр би ганцхан жишээ хэлээ тийм өнөөдөр юу гэхээр яг тэр нөгөө Эрдэнэс таван толгой байрладаг тэр орд газар байна шүү дээ тийм нөгөө таван толгой орд дээр за Эрдэнэс таван толгой байгаа, energy resource байгаа. За хамгийн жижиг нь юу вэ гэхээр жижиг таван толгой гэдэг орон нутгийн өмчлөлтөө 51% өмчлөлтөө нэг жижигхэн компани байгаа. Тэр хамгийн жижиг талбайг нь хэзэмшдэг, хамгийн бага борлуулалттай. Тэгсэн хэрнээ өнөөдөр хөрөнгөний бирж дээр арилж байгаа үнийг харах юм бол анх 100 төгрөгөөр хувьчлагдчихсэн тэр хувьцаатай цэнхэр талбар гэж бид нэр ярьдаг. Өнөөдөр тэр хувьцааны ханш 6500 дахин нэмэгдсэн байгаа байхгүй юу? Өөрөөр хэлвэл те би одоо хуваар ярихгүй шүү дээ 100% ч юм уу 200% гэж ярихгүй шүү дээ те 6500 дахин нэмэгдсэн байгаа. За Apu гэдэг компани байна тийм үү өнөөдөр бид нэр бас л одоо цэнхэр талбарыг хоёр хөвчлөгдөж ирсэн. Өнөөдөр дахиад яг адилхан 6500 дахин нэмэгдсэн байна. Өнөөдөр Apu-гийн хувьцаа 650 төгрөгөөр дунд нь 1000 дахин хувьцааг нь задлаж ирсэн гэхээр те далах чигэр гэдэг компани бас те нөгөө 2000 дахин нэмэгдсэн үнцэн. Тэгэхээр өөрөөр хэлвэл юу гэхээр хувьцаа гэдэг чинь ингэж урт хугацаанд өгөөж өгдөг зүйл аахгүй. Тэгэхээр би бас иргэдтэй бас юу гэж урайлмаар байна вэ гэхээр те өнөөдөр юу гэдгийг энэ хувьцаа эзэмшлийн тал нь баг 30-40% нь хүүхдүүд байгаа. Тэгэхээр эцэг эхчүүдийг энэ хүүхдүүдийнхээ одоо ирээдүйн төлөө те бас ингэ хариуцлагатай хандаач. Өнөөдөр өгж байгаа нэг 96 мянган төгрөгийнх нь ногдл ашгийн наваад те нөгөө одоо хэрэгцээгөө нэг өнөөдөр маргааштай нэг хоёрын хооронд зүйлэн зарцуулахтай биш те. Хүүхдийнхээ ирээдүй төр боловсролт нь боловсролынхын сургалтынхын төлбөр болгохт нь зориулаад те урт хугацаанд нь энэ 96 мянган төгрөгөөр эргээд ингээд бид нэртэ одоо мэрэгжлийн байгууллагуудаа зөвлөдөж байгаа нь эргээд энэ хувьцаанд нь хөрөнгө оруулаач ээл гэж урайлмаар байгаа юм тий. Ягдггүй л эн чин дараад нь та нарт ирээдүйд чинь хэрэгтэй. Ядаж өөр хүүхдүүд чинь хэрэгтэй л гэж хэлмээр. Алим нэг байгууллагаас компаниас хувьцаа эзэмшиж чинь гэдэг чинь одоо тухайн байгууллагын орлого, зарлага, ашиг ингээд бүх зүйлүүдэд хяналт тавих эрхэн үндсэндээ үүсэж байна гэсэн үг шүү дээ. Одоо бол монголчуудын хувьд 2.5 сая иргэн Эрдэнэс таван толгой компани тодорхой ингээд хувийг хувьцааг эзэмшиж байна л да. Эрдэнэс таван толгой компани жишээлбэл иргэдэд ямар байдлаар яг энэ одоо орлого, зарлагын мэдээлэлээ өгөх боломжтой юм бэ? Энийг юу нөгсөн тохиолдол байгаа юм уу? Яг энэ одоо ажил нь өөрөө ингээд хэрэгжиж чаддаг юм уу? Хэрэгжиж байгаа. Яг тэгвэл хувьцаат компани, хаалттай хувьцаат компани. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа компани тухай хуулиар бол юу гэхээр хувьцаа эзэмшигчтэй мэдээлэл тайлагнах хэрэгтэй, ил байх хэрэгтэй. Тэгэхээр компани сайтн дээр байгаа хувьцаа эзэмшигчтэй хурал жил болгон хийж байгаа. Тэгэхээр хувьцаа эзэмшигчтэй хурал дээр яах хэрэгтэй вэ гэхээр тэр одоо өнгөрсөн хугацааныхаа тэгээд нөгөө үйл ажиллагааны болон санхүүгийн тайлан, эрх жилийнхаа одоо төлөвлөгөөг танилцуулдаг байх хэвээр, төлөөлөн удирдах зөвлөлөө сонгодог байх хэвээр тэр үеийн хувьцаа эзэмшигчтэй хурлаар. Яг харамсалтай нь манай иргэд тэр төрлийн мэдээлэл байх учраас те нөгөө хувьцаа эзэмшигчтэй хуралдаа бас идэвхтэй тэр болон оролцож чаддаггүй. А гэхдээ энийг бол яг өнөөдрийн нөхцөлд бол онлайнаар хийж болно шүү дээ. Захим
хэлбэрээр хийж болно энийг одоо тий олон одоо хувьцаа эзэмшдэг хамруулахын тулд тэгээд тэр ажлыг бас эднээс тавталгоогийнхын зохион байгуулах байхаа л гэж харж байна. За баярлалаа танд. За баярлалаа. За их мүзэгчтэй бид энэ удаагийн онцлог зочны буланда Монголын үнэт цаасны арилжаа эрхлэгчдийн холбооны удирдах зөвлөлийн дарга Үлзий Баярыг урьж ярилцлаа. За эрдэнэс таван толгой компани хувьд IPO гаргана гэсэн ийм мэдээлэл одоо сүүлийн үед гарах болсон. Тэгэхээр энэ нь яг зөв юм уу буруу юм уу гэдэг дээр бид мэрэгжлийн хүний одоо байр суурийг үзэгч та бүхэнд өгөхийг зорилоо. Онцлог зочны ярилцлагад анхаарлаа хандуулсан баярлалаа.